Өдөштаб хүн сэнийхлүүдийн сурвалжлах группийн Эрдэнэ хотын хевсний үйлдвэр дээрс мэдээлэл өргөж байна. За өнөөдөр энэ хүн хевсний үйлдвэр дээрс нэгэн одоо баяртай үйл явдал болж байгаа юм. За тэр нь бол одоо энгийн даавууг нанотехнологи аргаар боловсруулах шугамын нээлт болж байгаа юм а. Өдөштаб хүний харсанчлан энэ даавуу бол яг одоо бас нанотехнологиор боловсруулсан даавуу байгаа. За энэ хүү даавуун дээр бол одоо ингээ ус асгахад бол одоо нэвтрэхгүй ус чигийг нэвтрүүлэхгүй гэдгээр бол нанотехнологийн даавуу тал байдаг байна. Шинжлэх ухааны технологийн сургуулийн эрдэмтэн багш нарынхаа бүтээлийг эдийн засгийн эрхлэлтэнд оруулах ажлыг эхлүүлсэн байна. Үүний хүрээнд багш нарын оюуны бүтээл 13 технологиг бизнесийн эрхлэлтэнд оруулахад бэлэн болоод байгаа юм байна. Одоогоор өөрийн сургууль дээр гарааны 6 компани байгуулад байна. Мөн бусад аж ахуйн нэгжүүдтэй энэ чиглэлээр хамтын ажиллагааг эхлүүлж байгаагийн нэг нь Эрдэнэтгэс компанитай хамтарсан Нана даавны үйлдвэрийг энэ амралтын өдрүүдэд нээлээ. Энэ нь болохоор ганддгүй, шатдгүй, ялцардгүй юм байна. А манай сургууль нь анхудаа багш нарынхаа мэдлэгийг бизнес болгож. За манай сургууль нь ер нь манай сургуулийн нөгөө сургалтын төлбөр нь төлбөрөөс хамаарсан эдийн засгтай. Тийм учраас бид нөгөө сургалтын төлбөрөө бас нэмж чадахгүй учраас бид цаашдаа сургуулийнхаа орлогыг 2-3 дахь их үсрэх хайж эхэлсэн. Тэгээд анхудаа манад шилдэг технологи инновац нэвтэрч энэ нь болохоор үйлдвэрт нэвтрээд манай сургууль нь мэдгэн өгшийн технологиор даавууг үйлдвэрлэх үйлдвэрийн технологи машинын анхудаа худалдаж авч за Эрдэнэт хевсний үйлдвэртэй хамтран энэ үйлдвэрийг нээж байгаа. Эрдэнэтгэс компани ажлын байр болон ажилчтай гаргасан бол шинжлэх ухааны технологийн сургууль технологи тоног төхөөрөмжийг нийлүүлсэн байна. Нано аргаар гаргаж авсан энэхүү даав нь үжирдэггүй наранд гандаж өнгө алдгүйгээс гадна шингэний гаралтай бохирдол түлхэгдэх даавуу талтай юм байна. Тиймээс энэхүү даавыг малчтын ахуйн хэрэгцээнд гэрийн бүрээс хийхэд илүү тохиромжтой гэж үзэн үйлдвэрлэлд нэвтрүүлжээ. Нано технологи гэдэг бол ерөөсөө одоо олон улс даяар 21-р зууны шинжлэх ухааны түлхүүр, шин технологийн түлхүүр гэж тодорхойлоо маш олон салбарт хэрэгжилж байгаа. Тэгээ бид нар бол энэ ажлыг бол нэлээд улс суртаа судалгаандар суурлаж Монгол улсад гэхэд бол 2010 оноос хойш хийжээж одоо өнөөдөр бол энэ шугамаа суурлуулад тоног төхөөрөмжийн нээлтээ хийж байна. Нано технологи бусад технологиос юугаараа ялгаатай байдаг вэ гэдэг их жишээлбэл даву материалыг бид нанотехнологийн аргаар боловсруулахад тухайн төр материал шингэний гаралтай бохирдол, хог шороо түлхдэг мөртлөө амсгалдаг. Тэгээд та бүхэн энэ дээр харж байгаа бох нанотехнологийн аргаар боловсруулсан даву бол ерөөсөө л ялгагдхай аргагүй. Дээр нь одоо ус тусаах ч юм уу бохирдол асгаж ижил энэ нано байна, энэ нь одоо жирийн даву байна гэж тодорхойлдог. Яаж нүг гэхээр нанотехнологийн арга гэдэг маань нано гэдэг маань маш жижигхэн зүйл. Тэр маань одоо тэр утас ширхэгтийг бүрдүүлж байгаагийн гадаргуу дээр нэг бит болж байгаатай л холбоотой. Манай шиг эрт төр суур амьсгалтай уулуурхан олборлолт эд хөгжиж байгаа энэ цаг үед нанотехнологиор боловсруулсан даавыг хэрэглээндээ нэвтрүүлэх нь эдийн засаг, эрүүл мэнд, байгаль экологид ээлтэй гэдгээрээ давуу талтай юм байна. Цаашид нано даавгаар бүх төрлийн ажлын хувцас сургуулийн хүүхдийн дүрмт хувцс гээхээр зорж байгаа юм байна.